За сайн байна уу өнөөдөр та бүхэндээ бүршиг хэрхэн солихдаар за өдгөө өгье. За бүршиг маань ерөнхийдөө мотоцикл дээр хэрэг машин маань доошо нэгэн намхан болж доошо сууж өгдөг байгаа. Тэгээд сууж өгснөөр амбулаторынхаа ажиллагаа сөргөр нөлөө чиглэлтэй. Тийм учраас бүршиг амбулаторт амт солих хэрэгтэй байдаг. За тэгээд бүршиг парабокс машины бүршиг солиход 19-ийн дохцоо. За тэгээд 14-ийн дохцоо ерөнхийдөө хэрэг болдог. Тэгээ доор нь энэ 219-ийн болт байгаа. Амортизаторын суурны болт. Энэ хоёрыг ингээд тайлна. За им суурны болт байгаа. Энийг авна. За тэгээ энэ амортизатор дээр энэ юуных нь тормозных нь аппаратор ирсэн шаланк нь ингээд болттой байт юм байна. Энийг ингээд зүгээр тайлъя. Тормозны аппаратор ирсэн төрөвлөх болтыг тайлхын амортизатор дээр бэхлэгээтэй байл юм байна. За энийг ингээд тайлаад авангууд ингээд амортизатороос маань ингээд тормозны төрөв маань ингээд ийшээ ингээд цулрчж байгаа. За одоо хэдүүлээ доош нь буулгаад дээдлийн 5-ныхаа 4-р болтыг 3-р болтыг тайлъя. За одоо хэдүүлээ бүршлийнхаа амортизаторынхаа дээдлийн 5-ны 2-3 болтыг тайлъя. 12-ийн 3-р болт байна. За одоо энэ болт тайлаад сулраад ирэнгүүд нь доороос нь амортизатор жоохон өргөж өгөн. Тэгэхгүй бол энийг тайлах юм амортизатор доошо шууд унах учраас. За амортизатор бүшээрээ гаргаад ирлээ. За одоо голын 5-ны амортизаторын голын болт нь ямар юу вэ? Болт нь харъя. За энэ маань 17-ын юу вэ? Болт байна. За одоо хэдүүлээ ийшээ. Бүрш агшаасан дээр очио. За одоо амортизатор бүрш агшаасан дээр сүрдүүлэх чинь. За одоо бүрш агшаасан дээр ингээд сүрдүүлээд ихшиг ингээд сүрдүүлсэн. Тэгэнгүүтээ энэ хамгаалтын юм гинж байдаг. А бүрш мань өөрө харддаг учраас аюулгүй ажиллагаагаа бодоод энэ хамгаалтын гинжээ ингээд хийчихнэ. За одоо бүршийг мань агшаах. Агшаагч маань одоо ингээд бүрш агшаахаа дарж байна. За одоо ингээд бүрш агшаагчаа дараа явж итэл бүршээс маань амортизатор маань ингээд цаа гараад ингээд холдоод эхлэнгүүд нь одоо ерөнхийдөө агшаагчаа зогсоогоод одоо ингээд дээдлийнхээ голныхоо болтыг буудаад амортизатор авчнаа. За. За голны болтоо буутсан амортизатораа ингээд цалгаад авчлаа. Одоо бүрш агшаагчаа суллнаа. За бүрш агшаагчын дээрээс бүршин дээрээс тавга авна. Дотордлын амортизаторын шоротоос хамгаалдаг хамгаалт эрзэнэ авна. За одоо ингээд бүршээ солих болно. За одоо шинэ бүршээ ингээд бүрш агшаагчын дээр суурилуулна. Төрөнийхтэй адилхан. Ингээ хөдөлгөөнгүүдийг тэгшгэн суурлуулад. За тэгээд ялгаа багхгүй гинжээ хийн. За одоо тэгээд хамгаалтын эрдэнэ тавиад. За энэ 5-ны дотлын суур төмрөө тавиад. Одоо бүршээ агшаах чинь.
자, одоо энэ тавгаа ингээд дээрээс нь тавиад, за амар цаатрын гол маань ингээд энэ дээр гараад ирнэ. Нүгүүд нь болт амсуулаад туцаага ингээд шигээд. За одоо энэ амар цаатрынхаа доотлын хоногнд нь бүршлийнхаа энэ хоногийг оруулаад, за тэгээд чиглүүлээд бүршиг шахчаа суллнаа. За одоо амар цаатраа суурин дээрээс нь аваад, цаатраа дээд тавныхаа 3 болтыг боохын тулд амар цаатраа доороос нь оруулж ирч өгнө. За эхний ээлжинд бол одоо энэ 3 болтыг гараараа ингээд тулгаад орхичихно. Доогуурх болтуудаа шангалаад дууснаа дараа хамгийн сүүлд энэ 3 болтыг шангалах байгаа. За одоо амар цаатрын дээдлийн болтыг 3 болт, тавныхаа 3 болтыг амсуулсан. Одоо доотлийнхаа 19-ыг чиглүүлж хийх байгаа. За ингээд. За энэ болтууд энэ одоо нөгөө нэг торосныхоо төрүүпийг амар цаатар дээр боох 14. Нөгөө боочно. За төрүүпнийхээ 14-ыг боцоо одоо 19-ийн 2 болтыг гараараа амсуулаад 19-ийн түлхүүрээр энэ чээс нь барьж агаад 19. За ингээд шангалчаад гараараа мэс шангалж шалгах хэрэгтэй байгаа. Бүх болтыг гараараа амсуулна. Өнөөхөн 3 болт гэж чангалаад. За өнөөдөр та бүхэнд бүршиг хэрхэн солих талаар зөвлөгөө өглөө. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.